Монгол Улсын Хурлын дарга, Монгол Улсын Хурлын эрхэмгшүүдээ. Цар тахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлэх шин сэргэлтийн бодлого батлах тухай Монгол Улсын Хурлын 2021 оны 106 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах зорилгоор төрийн худалдан авах ажиллагаанд иргэн аж ахуйн нэгжийн оролцох харилцааг хялбаршуулж, зардлыг бууруулах, жижиг дунд үйлдвэрийн бараа бүтээгдэхүүний худалдан авах боломжийг нэмэгдүүлэх, захиалагчийн шийдвэр гаргах, гэрээ байгуулах үе шат хугацааг хэрэгжихэд ойлгомжтой болох чиглэлээр төрийн болон орнуудын өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дорд урдсан агуулгаар боловсруулан танилцуулж байна. Үүнд улсын төсвийн хөрөнгө оруулалтаа хэрэгжих төсөл арга хэмжээний төсөв төртхийг хуулиар өөрчлөлт батлсан бол гэрээний үнийг нэг удаа нэмэгдүүлэн өөрчлөх боломжтой байх. Монгол Улсын Хурлаас батлсан хөгжлийн төслийн жагсаалтад орсон төсөл арга хэмжээтэй холбогдуулан тендер шалгаруулалтыг хялбаршуулах шаардлагадах санхүүжилтийн 30-аас доош хувийг төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд санхүүжүүлэх тохиолдолд төрийн болон орнуудын өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хууль хамаарахгүй байх. Гүйцэтгэлийн баталгаа гэрээний үнийн 5% байсныг 3% болгон бууруулах. Тендерийн баталгаа 2% байсныг 0.5% болгон бууруулах. Зөвшөөрүүлэх, тохируулах хугацааны барьцаа 5-10% байсныг 5% байхаар тус тус тогтоож, барьцааны хугацаа 4 жил байсныг 1 жил болгож бууруулах. Тендерийг 30 хоногт багтаан зохион байгуулдаг байсныг ажлын 15 хоногт багтаан зохион байгуулах зэрэг багтсан болно. Дээрх хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсанаар тендерт оролцогч аж ахуйн иргэн аж ахуйн нэгжийн санхүүгийн дарамт буурч, мөнгөн хөрөнгийн урсгал нэмэгдэх, хөгжлийн төсөл арга хэмжээ гүйцэтгэх хүчин чадал нөөц болцоотой гэж үзсэн, тендерт оролцогчдын дунд өрсөлдөөнийг дэмжсэн, уян хатан шалгуур бүхий хилцээ хийж гэрээ байгуулах аргаар гэрээ байгуулах этгээдийг сонгох, тендер шалгуулалтыг хурдан шуурхай зохион байгуулж, гэрээ байгуулах боломж бүрдэх зэрэг худалдан авах ажиллагаанд оролцогч бүх талуудад эерэг үр дагавар бий болно гэж үзэж байна. Монгол Улсын Их Хурлын дарга, Монгол Улсын Их Хурлын эрхэмгшүүдээ. Төрийн болон орнуудын өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцүүлж өгнө үү? Анхаарал тавьсанд баярлалаа.